За сайд болж байгаа нэр дэвшигч нартай баяр хүргэж амжилт хүсье. Олонхулсан 62 суудлын ард түмний одоо сонголтоор авсан Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийн хэрэгжилтийг бол одоо сайд нараас одоо шаардах нь бол их хурлын гишүүдийн зөөсний шаардлага гэж ингэж ойлгож байгаа. Жишээл одоо Ариун Зая нийгмийн хамгааллын сайд болоод энэ хуримтлалтай хөөхд хөтөлбөр, үндэсний хөтөлбөр одоо бид хийнэ гэсэн энийг одоо хамгийн түрүүнд хийж хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Барилгын сайд одоо энэ сумын төвийн шинэчлэлийн асуудлыг одоо хөдөөгийн сумын иргэд дэмжиж байгаа. Улаан Монгол улсад 5 сумд хэрэгжиж байгаа. Энийг одоо бусад сумдуудад хэрэгжүүлэх дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Дулааны станцын асуудал байна, 50 бэх нэгдэвшигчээ. Тэ. За, малын гаралтай түүхийн үнийг нэмэгдүүлэх нь малчтын одоо мах арьшир ноос ноолуурын үнийг нэмэгдүүлэх нь малчтын одоо загч байгаа ганц зүйл байгаа. Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилгаар За, Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрөд суулсан энэ анхны арьс ширний одоо ажилтнуудын цогцлбарыг яаралтай ашиглалтанд оруулж энэ малчтынхаа энэ малын гаралтай түүхийн эдийн орлогыг нэмэгдүүлэх асуудал дээр Мэндсайхан нэр дэвшиж сайн ажиллаарэ. Энэ асуудал дээр би өөрөө лобби бүлэг байгуулж ажилланаа. Энэ зүйлийг хэлье. За, Эрүүл мэндийн сайдад нэр дэвшиж Цогтбаатар ашиг сонирхлын асуудлаар одоо нэрийн солигдож Мэндсайхан нэр дэвшиж орж ирсэн. Мөнх сайхан. Тэгэхээр одоо энэ хамтрын эсрэг хамттан гэсэн юм хөтөлбөр хэрэгжэж штэ мөсөхөө. Энийн хүрээнд энэ хамтрын аюулгүй аранхангай хөтөлбөрийг бид нар бас хэрэгжүүлнэ гэж ярьж байгаа. Илгийн нэмэггүй аранхангай хөтөлбөр улсын хэмжээнд үлгэр жишээ сайн болж хэрэгжсэн. Тийм учраас бол энэ асуудлыг одоо ажил хэрэг болох асуудал дээр хамгийн түрүүнд бас анхаарал тавьж ингэж одоо ажиллаарай. Энэ дээр одоо бас тусгаад нь бид нар ажлын хэсэг гаргаж ингэж ажиллах болноо. Тэгэд энэ Улсын хурлын одоо энэ чуулган дээр ингээд гишүүд ингээд сайд болгонд энэ 10 хэдэн 6-7 сайд 4 минутанд багтааж үг хэлж асуулаа гэдэг бол яг нь хэдийгээр энэ дэгтэй боловч олон юм ярьж чадахгүй л дээ. Би зөвхөн хоёр зүйлийг л нэр дэвшигч нар захиж хэлье гэж бодож байгаа. За, нэгдүгээрт бол одоо сайд болсныхаа маргаашнаас эхлээд ялангуяа одоо өмнө сайдаар ажиллаж байгаагүй их хурлын гишүүн байгаагүй хүмүүс тэнгэрээс унаад газраа сургаад ирсэн юм шиг болчтгийм аа. Өмнө нь одоо тэгж алдчихсан сайдар байдаг. Тэгээ н их хурлтайгаарч одоо энэ намын бүлэг энэ одоо байнгын хороотойгоо юмаа ярьдгүү тэгээ ингэж явцсааж байгаа. Тэгээ хамаг аж сүулдэ нөгөө бүх асуудлууд нь байнгын хороон дээр унаад эхэлдэг. Их хурлын чуулган дээр салбарынх нь асуудлууд унаад эхэлдэг. Ажил нь явахгүй болоод эхэлдэг. Шүүмжилд өртөөд эхэлдэг. Ийм алдаа өмнө гарч ирсэн шүү. Энэ алдааг та бүхэн битгий давтаарай. Их хурлтайгаа нэгт хамтарч ажиллаарай. Монгол улсын үндсэн хуулиар засгийн газар их хурлын өмнө үйл ажиллагаагаа хариуцж тайлгалж ажиллах үүрэгтэй байгуулгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт бас ялангуяа өмнө одоо сайдаар ажиллаж байгаагүй энэ их хурлын гишүүн өнтер хийж байгаагүй ийм хүмүүс бол очиход баахан халаа солигоо хийгээ явчихт юм билээ. Тэгээ мөрөөдөө ажиллаа хийж байгаа төрийн албаныхныг одоо бужигнуулаад өөрсдийнхөө л үнийг одоо 50 гэсэн нэгд баахан дарга сайдны дарга сэргүүдийн томилгоо байна гэдээ ингээд тэрэн салбар дотор нь яаман дотор нь бөөн хэрүүл орул болоод тэгээ хэвлэл мэдээлэл рүү гардаг. Тэгээ тэрэн дээр нь их хурлын гишүүд игдүүцдэг, дургуутцдаг ийм асуудал болоод салбарынх нь нэр хүнд ундаг, одоо ажил асуудал нь ундаг, дотроо 2-3 хагарч хуваагддаг ийм одоо бас нөхцөл байдал үүсдэг юм байлээ. Тийм учраас бол одоо ийм зүйлийг та бүхэн төрийн албаны хуулийн шинэ хуулийн одоо хэрэгжээд хэлчихсэн байж байгаа. Энэ дээр одоо их анхаараарэ. Мөрөөрөө одоо Замын орлогын Сүхбаатар гишүүн.